Beyond Tomorrow. Хүнд загас өгвөл нэг өдрөө хоолтой, харин загас хэрхэн барих аргыг нь зааж өгвөл насан туршдаа хоолтой гэдэг. Тэгвэл GCI Chairman салбарын санаачилгаар залуу үедээ хөрөнгө оруулах зорилготой Beyond Tomorrow буюу маргаашийн цаадахыг харсан төсөл төлбөрийг та бүхэндээ танилцуулъя. Монголын хөдөө орон нутагт суралцдаг, боловсролын тэгш хүртээмж авах боломж багатай ч сурч боловсрох хүсэл эрмэлзэл дүүрэн ирээдүйн хүчтэй боловсон хүчин болох потенциалтай 30 хүүхдийг сонгон шалгаруулан авч академик болон академик бус буюу хувь хүний хөгжил, зөөлөн ур чадваруудыг эзэмшүүлэн цаашдаа мэргэжлээ зөв сонгоход нь тусалж улмаар төслийн туршид идэвхтэй суралцаж өөрийгөө дайчилж чадсан сурагчдаа гадаад болон дотоодын их сургуулиудад тэтгэлэгт хамрагдах боломжийг нээн ажиллах юм. Beyond Tomorrow төсөл нь хоёр үе шаттай. Төслийн нэгдүгээр үе 2025 оны 4-р сарын 8-наас 6-р сарын 25 хүртэл. Төслийн хоёрдугаар үе 2025-аас 2026 оны хичээлийн жилийн турш. Байршил Хөвсгөл аймаг болон Улаанбаатар хот. Нэгдүгээр үе гэхэд л дөрвөн үндсэн чиглэлтэй явагдах юм. Нэгт нь илтгэх урлаг, мэтгэлцээн, гэр бүл төлөвлөлт, санхүүгийн боловсрол зэрэг хувь хүний хөгжлийн сургалтууд. Хоёрт нь IELTS, SAT шалгалтанд бэлдэх, англи хэлний түвшин ахиулах сургалтууд. Гуравт нь JCI Chairman салбарын бизнесийн салбарт амжилттай яваа гишүүдийн тусламжтайгаар mentorship хөтөлбөрт оролцох. Дөрөвт нь Улаанбаатар хотод 5-аас 7 хоногийн boot camp сургалтын хөтөлбөрт оролцох. Нэгдүгээр үеийн сургалтууд хэрхэн явагдах вэ? Нэгт, хувь хүний хөгжлийн сургалт. Зорилго: зөв иргэн болгон төлөвшүүлэх. Хоёр, англи хэлний сургалт. Зорилго: түвшин ахиулах. Гуравт, boot camp сургалт. Зорилго: чөлөөт арга хэмжээгээр дамжуулан бодит ертөнцтэй танилцах. Дөрөв, ментор менти хөтөлбөр. Зорилго: карьер төлөвлөлт, хувь хүний хөгжлийн зэрэг зөвлөгөө авах. Харин одоо та бүхэндээ төслийн хоёрдугаар үеийг танилцуулъя. 2025-аас 2026 оны хичээлийн жилд оролцогч хүүхдүүд маань нэгдүгээр үе шатын туршид тодорхой хэмжээнд даалгавар гүйцэтгэх ба 100 оноогоо цуглуулж чадсан хүүхэд хоёрдугаар үе шатад орох эрхтэй болно. Хоёрдугаар үе эхэлснээр нэгдүгээр үеийн бүх сургалтуудын ахисан шатны сургалтууд орохоос гадна гадаад болон дотоодын их дээд сургуулиудад тэтгэлэгт хамрагдах боломжийг нээж, тэтгэлэгт бүртгүүлэх материалыг бэлдэх, сургуультай холбох, эссе бичих зэрэгт хамтран ажиллаж амьдралын гараагаа зөв эхлүүлэх чиглүүлэг болох юм. Бид сурагчдад зориулж өөрийн давуу тал, онцлогийг ойлгож, зөв хандлагатай иргэн болон төлөвшиж, тэргүүлэх мэргэжлээр бэлтгэгдэж, тэтгэлэг авах боломжтой болох юм. Монголын топ компаниудад дадлага хийж цаашдын ажлын байртай болох боломжуудыг нь олгоно. Beyond Tomorrow төсөл нь Монгол улсад ирэх 50 жилийн хугацаанд хамгийн эрэлттэй тэргүүлэх чиглэлийн мэргэжлийг эзэмшүүлэх маргаашийн цаадахыг харсан цогц төсөл билээ. Өнөөдөр та бидний боловсролд оруулсан хөрөнгө оруулалт бол маргаашийн дэлхийн түвшний чадварлаг мэргэжлүүдийг бий болгох улмаар Монгол улсын хөгжил дэвшилд бодитой хувь нэмэр оруулах боломжтой юм. Бидэнтэй хамтран ажиллах хүсэлтэй байгаа хэн бүхэнд манай үй талбад нээлттэй бөгөөд дараах хаягаар бидэнтэй холбогдож дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. www.chairman.mn Beyond Tomorrow төсөл.